За сайн байцгаана уу. За 47 дахь удаагийн шалгалтын 3 дугаар хичээл рүү орж байна. За бид нөөдөр сонс шалгалтын 11-с 14 нийт 4 асуулт, үн шалгалтын 40-с 42 нийт 3 асуултыг бид цугтаа үзгээр байгаа. За тэгэхээр энэ 11-с 14 бол ерөнхий энэ харилцааны сонсоод гол агуулгыг нь сонсох байдаг бол энэ 40-с 42 унших шалгалт болохоор энэ товч мэдээлэл өгөхий энэ текстийг хараад өгөгдсөн хариултууд дундаас таарахгүй энэ хариултыг сонгох ийм асуултуудыг бид нэр цугтаа үзэх болно. За ингээд цугтаа үзцгээе. Даамын 무엇에 대해 말하고 있습니까? 보기와 같이 알맞은 것을 고르십시오. 보기. 이 아파트에 살아요? 네, 5층에 살아요. 자, 이제 선수 시험을 들어가리. 이 우다기에 11-14 асуултанд харилцан яриад чухам юуны тухай ярьж байгаа тухай зөвөр хэлтийг сонгох байгаа. За, эхлээд бид нэр зөвөрийг нь үзэхэд и апатэ сараё. Нэ уучинэ сараё гэсэн хоёр ийм харилцан яриа гарч ин, тийм ээ. И апатэ сараё гэхлээр энэ байранд амьдэрдэг юм уу, амьдэрдэг юм уу гэсэн үг тийм үү. Нэ уучинэ сараё. Тийм ээ, таван дахвар амьдэрдэг гэж, тийм ээ. Энэ болохоор юуны тухай ярьж байна гэж. Нэгдүгээрт нь ил, ажил, хоёрдугаарт нь жив, гэр, гуравдугаар нь жүсөө, кэрэг, талёк, хуанли гэсэн ийм дөрвөн хариулт байна. За энэчнээс мэдээж энэ апат орон сууц таван давхар гэсэн үг байгаа учраас энэ гэрийн тухай ярьж байна гэж, орон байрын тухай ярьж байна гэж. За ингэж харилцан ярины чухам юу ярьж байгаа тухай ингэж зөв хариултыг нь олох юм байна. 11번. 형제가 있어요? 네, 동생이 한 명 있어요. 자, 11번 асуулт руу оръё. 자, 2 хүн ярьж байна. 형제가 있어요. 형제가 있어요. 악두 나라 байгаа юу гэж. 악두 나라다 юу гэж, 되미? 자, 하루일 네, 동생이 한명 있어요. 1 두대. 팀에 1 두대 гэж. 자, 이 юуны тухай ярьж байна гэж хариултуудын зөмийн үзье. 1 дүгүрт нь гажуг, гэр бүл. 2 дахь нь нара, улс орн. 3 дахь нь наи, нас. 4 дахь нь ирэм, нэр гэсэн ийм дөрвөн хариулт өгсөн байна, тийм ээ. За, бид нэр харахад хёнжэ, ахту, дүнзэнгийн хан мянг идэ. Энэ нэг дүүтэй зэрэг ийм яриа гарч байгаа учраас энэ гэр бүлийн тухай ярьж байна гэж нэгдүгээр хариулт нь зөв болох нэ. За, бид нэр сайн мэдж байгаа. Хёнжэ гэдэг нь ахту, кажук гэдэг нь гэр бүл гэсэн үг байгаа. 12번. 내일 뭘 신을 거예요? 구두를 신을 거예요. 자, 12. 자, 12 들만 아이들한 이 하릴세의 요인이 тухай ярьж байгааг сонгох байгаа. 자, 임익태 нэхлэ ярьж байна, тийм ээ. 내일 뭘 신을 거예요 гэж. 마르가시 юу өмсөх вэ гэж, тийм ээ. 마르가시 ямар гутал өмсөх вэ гэж. 신다 гэдэг маань ямар нэгэн гутлыг өмсөх гэсэн үг шүү дээ, тийм ээ. Гудуурын шинэг гоё. За, гудуу гэдэг маань гутал жимдэгтэй, гутал дотроос ботинк гудуу гэж яриад байгаа, тийм ээ. Ботинк өмснөө, маргааш ботинк өмснө гэж чинь. За, хариулт дөрөв хариулт нь болохоор эхнийх нь менюуны тухай ярьж байна, тийм ээ. Шигэ, цаг, шимбал, гутал, юуил, гаригийн тухай ярьж байна. За, тэгэхээр бидний зөв хариулт нь шимбал, гутал байх. За, энэ гутал гэдэг үг болохоор шимбал гэдэг нь ерөнхий өхөл дуулах ерөнхий нэр юм да, тийм ээ. Гүдүү гэдэг нь болохоор ботинк хэлээд байгаа юм. За, ямар нэгэн гутлыг өмсхийг, тийм ээ, шинда гэдэг. А, зөвхөн хувц өмсхийг болохоор ивда гэж ярьдаг, тийм ээ. Усл ивда. За, малгай юм уу, нүдний шил зэрэг зүйлийг болохоор сда, можар сда, ангион сда гэж ярьж байгаа. За, 13번. 수미 씨, 내일 쇼핑하러 갈까요?
좋아요. 2시에 만나요. 자, 이런 걸로 돌아왔어. 수미 씨, 내일 쇼핑하러 갈까요? 수미 말과 저희 들리고를 계속 들리고를 하고 쇼핑하다 했더만 들리고를 하고 좋아요. 2시에 만나요. 오, 되게 허일척도 없었어요. 자, 하루도든 그냥 계절, 오드릴, 약속, 얼쩌, 음식, 헐, 장소, 염려등 얼음바이르스. 자, 인도로 하루다스, 인 허일홍, 마르가시 허일척도 없었어요. 오치라스, 약속, 얼쩌, 대쩌가, 예르쩌나, 그성, 예메르, 인그치 하루도든 성크네. 자, 일까요? 그득, 독스, 독스, 독하닉, 답청, 우젯, 응그리. 우리 이제 늦으려 배인, 비유인. 간스터 байх юм бол тухайн байдлын талаар сонсогчийн өөрөөр сонсож байгаа хүнийхээ байр суурийг лавлан асуусан ийм утга нэр хэлдэг төгсгөх нөхцөл юм аа гэж. За жишээлбэл бид нар дээр үзлээ. Шопинг хараа гэрэггүй гэж нэмэ. Шопинг хараа гэрэггүй. Дэлгүүрээр явах уу? Юу гэж бодож байна? Чи юу гэж бодож байна? Дэлгүүрээр хоёул явах уу гэж тийм. Аа мөн чэга мөн чи ирмэл сууг яггаа юу? Эхлээд би өөрийгөө танилцуулах уу гэдэг нөгөө сонсож байгаа хүмүүсийнхээ байр суурийг лавлаж асууж байгаа ийм утгаар орлог юм аа гайо гэдэг төсөл нөхцөл. За шопинг хадаа гэдэг нь дэлгүүрээр явах, дэлгүүрээр хэсэх тийм ээ. Casual үлрэл. За энийг бид нэг амт нь яг сунг гэдэг нь болцоо. 14번. 바람이 많이 불어요. 네. 비도 올 것 같아요. 자 16. 바람이 많이 불어요. 살익 살필지 байна. 살익 익 살필지 байна. 익 살익대 байна. 네, 비도 올 것 같아요. 비인 배나 그치, 되미? 멀어졌으면 벌써 얼어 힘씩 왠. 올 것 같아요. 얼어 힘씩 왠. 자, 하루도든 넥 기분, 스틸 선나. 계획, 들리고, 날씨, 사과갈, 시간, 사고후자. 이런 두루 와서 하루도든 흑쓴 배, 이런 데서 살살살살 좋아한 바람이 많이 불다 비 오다 그치 이 목노들 좋지라서 사과가린 토화 우리를 오르도아를 날씨 이니 그리들 성격내 그치 자 바람이 불다 비가 오다 눈이 오다 때문에 자서로 이니 그리들 믿들 사이 믿자하 자 온실을 들어와 어르츠거이 자 인 믿들이 오늘들 우측도 쳐서 쳐 허리도아 인 아스팔트도 올라 보고 게 зургтаар зургт хууц юм уу аль эсвэл үсэгт мессеж аль эсвэл замын зураг зэрэг ингээд зургаар харуулсан зүйлийг тайлж унших а тухайн агуулгад байгаа байхгүй зүйлийг сонгох ийм даалгавар өгсөн байгаа. За эхний 40-ыг үсгэд за үри гэдэг эмнэлгийн эмчилгээний эмчилгээ үйлчлэгийн тухай үзүүлсэн харагдаж байна. За эхнээс нь цөмөрөө нэг бүртлэг үзье. Үри пёнгон жилью анне. Үри эмнэлгийн үзлэгийн хуваар гэж тийм ээ. Өөрөөр бүтээ комьюнкажи. Даваа гаргаас баасан гариг хүртэл өглөөний 9 цагаас 19 цаг хүртэл. Туйлал. Бям гаригт 10-аас 16 гэж тийм ээ. Чомшим шиган гэдэг маань үдийн цайны цаг. Үдийн цайндаа болохоор хүмүүс 12 агсаас 14 цагийн хооронд ордог юм байна. Нямгарагт амардаг юм байна тийм ээ. 92 нь шимний даа гэж. За энийг харж байгаад бид нэр энд байхгүй таарахгүй ийм асуултыг сонгох хэвээр. За хариултууд нь үзье. 1. 92-ээ мөнл ан юмнида гэж. Нямгарагт хаалга онгойлгохгүй гэж тийм үү? Нямгарагт онгойхгүй. Туйр нь 4시에 끝납니다. Нямгарагт 4 цагт дуусна гэж. 점심 시간은 2시까지입니다. 우딘 자니 착 허일 착 후텔. 자, 수요일 하루는 수요일은 10시에 시작합니다. 타국 가르트볼 10 цагт эхэлнэ гэж. 자, 인첸스 бид нэр хараад ойлгож байгаа. Таарахгүй, энд таарахгүй байхгүй асуулт нь 4 хариулт нь 4 수요일날 타국 가르트 10 цагт эхэлдэг гэж. Энэ хариултыг бид нар сонгох нэ. 자, 다라긴 зургийг үзцгээе. За 41. За хана билдинг
энэ байрны байшингийн байшинд байрлах газрын зураг үзүүлсэн байна. 1 2 3 дугаар давхар. За дээрээс нь эхлээд үзэхэд 3 давхарт номын дэлгүүр байна тийм ээ. Мөн кофе шоп байна. 2 давхарт хоолны газар, тэрний хажууд эмнэлэг, хажууд нь банк харагдаж байна. 1 давхарт гүчээв, цэцгийн дэлгүүр, яг гүг, мийн сан, банк чип, талхны дэлгүүр гэдэг ингээд байрлсан байна тийм үү. За энэ зургийн үдийг харж байгаад чөмөрөө энэ хариултад таарахгүй хариултыг нь сонгоцгоё. Эхнийх нь гүчээв нь элчин эсэнд цэцгийн дэлгүүр 1 давхарт байна гэж. За. Хоёр дахь нь кофе шоп яппе сожоми исмэг. А кофе шопын хажууд номын дэлгүүр байна. Өнөө арэ банк чиби исмэг. Банкны доор талхны дэлгүүр байна. За, пёнгонгва яггугон гатын чингэ исмэг. Эмнэлэг болон эмийн сан нь адилхан 1 давхарт байна гэж тийм. За, энэ чэнс бид нэр хараад энэ буруу хариулт нь дүр байх нь тийм дүр байх нэ. За пёнгонгва яггуг 1 давхарт адилхан давхарт байна гэж тийм. А тэгэхэд пёнгон 2 давхарт эмийн сан нь 1 давхарт байна гэж. За гуччив нэлчин эсмэ да гэсэн тийм. Эхнийх нь 1 давхарт засгийн дэлгүүр байна. Кофе шопын хажууд намын дэлгүүр байна гэж тийм. Сожом япэ. Кофе шоп япэ сожом эсмэ да. За 3 дугаарт энэ хоёр газар байна. А мөн өнэн арэ банк чип эсмэд. За банкны доор талхны дэлгүүр байна гэдэг энэ агуулгууд нь таарч байна гэж. За дараагийнх нь 42. Үсэг тэмээсчийг тайлж унших юм байна. За ямар мессеж ирсэн бэ? Эхлээд зөмөрөө үздцгээе. Кагу харин гэж байна тийм ээ. Кагу гэдэг нь тавилга, харин гэдэг нь хямдрал. За тавилгын хямдрал болж байна. Кагерл саге памнида. За тавилга, тавилга хямдхан зарж байна. Манн ньон парамнида. За өргөнөөр үйлчлүүлэхийг хүсэе. За чимдэ 20%, орон 20% гэж тийм ээ. Удчаан, удчаан гэдэг нь хуцсны шүгэ. Удчаан нь 30%. За хуцсны шүгэ 30% хямдарч байгаа юм байна. Парол 1-ийл, ворьёйл. А бүтөө 8 сарын 1-ээс эхлээд 8월 7일까지 8 сарын 7 хүртэл 8 гарын хүртэл тийм ээ. Энэ хямдрал болох юм шиг байна. За хаанаас явуулсан гэхэлэр Тэхан Кагу гэж дэлгүүр байгаа юм байна. Тэхан тавилгын дэлгүүр юм байна тийм үү. За энэ өсвөт мессежтэй холбоогүй ямар хариулт байна гэдгийг бид нэр сонгох хэрэгтэй. За хариултаа үзье. Эхнийх нь илжил дугаан харин амнида. 7 өдрийн турш хямдарнаа гэж. За. Утчаан нь 30% харин амнида. Хуцсны шүгэ 30% хямдарна гэж байна. За урд нь болохоор сегажиг хагурал харин амнида. Харин амнида. Гурван төрлийн тавилгыг хямдруулна гэж тийм. Тэхан Кагуэсо бүнэн мессежимнида. Тэхан тавилгын дүрээс явуулсан мессеж байна гэж. За энэ дээр байгаа зүйлтэй таарахгүй хариулт нь яваа лээ. 3 дугаар хариулт. Сегажиг хагурал харин амнида. Бид нэр чимдээ утчаан хоёр төрлийн зүйлийг хамдруулна гэж дээр орч байгаа тийм ээ. Гурван төрлийн зүйл гэдгээрээ энэ хариултыг сонгох нэ. За 8 сарынээс 8 сарын 7 хүртэл илжил дугаан 7 өдрийн турш хямдарна тийм үү. За утчаан гэдэг нь говцны шүгэг 30% хямдруулна. А мөн энэ мессеж болохоор Тэхан гэдэг юм төлөвлөгөөс гүрээс иржээ гэж. За ингэж энэ асуултуудад хариулах юм байна. За бид нэр шалтгааны асуултуудаа үз дууслаа. За бид нэр дээр болохоор энэ сонс шалтгааны 11-ээс 14 дугаар асуултыг үтсэн байгаа. За тэгэхээр харилцан яриа явна. Харилцан яриа явсны дундаас явсны дараа энэ тухайн харилцан ярианы гол агуулга нь юу вэ гэдгийг бид нэр хариулах ийм хариулт байсан. За тэгэхээр энэ асуултыг сонсох явцдаа хариултаа толгож тухайн харилцан яриатай хэрхэн холбогдож байна гэдгийг сайн харж зөв хариултыг өгөх хэрэгтэй юм. За бид нар мөн адилхан хэлцүү юм бас ганц хоёр нэмэлт тайлбарууд өгсөн байгаа. Тухайлбал юм бол энэ сонсогчийн байр суурийг асуудаг эггайо ч юм уу тийм ээ. Энэ төгсөх асуунт төгсөх нөхцлүүдийн тухай бас
давчих үзлээ. За, уншилтын 40-42 дугаар асуулт болохоор энэ өгсөн текст маань их товч агуулгатай. Өөрөөр хэлбэл зураг тууц юм уу? Энэ зарлалын самбар юм уу? Үсэгт мессеж зэрэг ийм товч агуулга өгөх юм текстүүд өгөгдсөн байдаг. А нэг анхаарах юм нь болохоор энэ хариултаа өгөхдөө өгөгдсөн дөрвөн хариултын дундаас таарахгүй байгаа хариултыг нь сонгож авах байдаг тул энэ дээр анхаарах хэрэгтэй. За тэгэхээр энэ товч агуулга бүхий энэ мэдээлэл энэ текстийг бид нэр хэрхэн унших вэ гэж. Энэ дээр ихэвчлэн бид нэр тоогоор өгөгдсөн байдаг. Энэ он сар өдөр цаг хугацаа хэмжих нэг юм уу. Эдгээрүүдийг сайн харж ах хэрэгтэй. Хараад хариултаа тулгаж үзээд зөв хариултыг сонгох хэрэгтэй юм шүү гэж.